Шүү дээ. Давтаа морилаа. Давтаа морилаа. Давт давт давт. За, өмнөх бичлэгийг санаж байгаа бол бид Disney-ээс ирсэн. Дөнгөж гэртээ биш буудалдаа орж ирчээд хувцас сольчоо буцаа гарч ийн тэ. Тэгээ сүши идэхээр явж байгаа. Тэгээ сквадаараа хувцас солилцсон, жоохон дулаалцсан бүгдээрээ. Тэгээ одоо сүши хайгаа явж байна. Тэгээ аль түрүүн бас машин дотор бид хоёр нам унтсан байлээ. Одоо ч бараг унтчих. Нэлээ ядарсан байл шүү дээ. Тэгээ Disney дээр бол бас хүүхдийн бас бага насны дурсамжаа хүмүүс угаас сэргээх гэж очдог шүү дээ. Яалт ч байхгүй бага насны дурсамж сэргэлээ. Үнэхээр гоё бүр үнэхээр. Бага байхдаа үздэг байсан хүүхдүүднүүд бүгдээрээ байлаа. Оо, наад юу болчихсон байна. Тэгээ ингээд Японд ямар ч газар үйлчлүүлэн бүр үнэхээр аймар хүндэтгэл үзүүлдэг. Ер нь ямар ч газарт орсон аймар гоё тийм. Алийг сонгох вэ? За, сүши иддэг хүмүүс байна уу? 飲み物はいいのお茶で。 Хоол иддэг маска тавьчлаа. За, хулгайч. За, тэгээ холоос авчи. Аймар халуун. Ямар ч байсан туршилтаар ингээд авсан гин. Аа, дээрээс Васаби жоохон хэцүү л дээ. Ямар ч нэг амтлаад үз. Тэгээ чадах чадахуутаа захиалахаар бас. Бол мэдэхгүй баах юм авчих. Бог шээ. Наа чамаас ийшээ. Монголоор ярьчихмаар байна. Наа чи баг ийш гэж наа. Би хамгийн түрүүнд энийг авах болохоор. Энэ харин гайгүй юм шиг. Гайгүй байна. За, энэ бүр юу юу болоод байна вэ? Тэр нэг ийм иймийг сонгоод авчлаа. За, суши ёстой гоё байлаа. Хөө, энэ хариу. Хүүшээ, сайн уу? Би хайртгаар ид. Я зайрмаг авсан. Ундаа авсан, жүүс авсан. Одоо энэ зайрмаг аймар гоё харагдсан. Үзэцгээе, туршицгаая. Мм. Гоё юм байна. Яг төсөөлсөн шиг амттай зайрмаг. Гоё. Гурван энэ чинь PSD байсан л та. Аа, ядаргаатай тий. Ха? Чи аваад Оо, арай. Аа шүү. Өө, тоглоо хэлсэн чи PSD болох гээд байна үгүй. Орох гээд байна үгүй. Өө, HDMI байна. Маш аваад ирэх юм. Маргааш чи За, өглөөний мэнд. За, өглөөний мэнд. Эй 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 эй. Өнөөдөр бол бүр адилхан хувцастай. Бүр подволк нь хүртэл адилхан, малгай нь хүртэл адилхан. Өнөөдөр би тавуулаа ингэж явна. Яагаад тэгэхээр үйлдвэр дээр очино. Өөр мартаагүй юу? Өөрийн мартаагүй. За за, надад өөр. Бараг гэрээр буцаж хүрч ирчээ, тэгээ яах юм бэ тий. Тийм ээ. Түлхүүр боо гэж зөвхөнт нь хэлчихгүй. Одоо ер нь бол яг сайхан тааруулц ирсэн, өчигдөр хоцорч ирсэн учраас өнөөдөр их болгоомжтой сэрлээ. Яа, миний авсан сонголт. Ийм махал их авлаа дөө. Аа, юу юу. Дагасны мах авсан ба. Тэр цаана томроо бас нэг мах л авсан л байна да. За, бид нар юуны Mitsubishi-ийн албан ёсны үйлдвэр дээр нь одоо офис дээр нь уулзах гэж ирчлээ. Тэр гаднаас аягүй гоё хүлээж авч байна. Тэгээд энэ ах байсан. Өчигдөр биднийг Facebook дээр бүжиглж байгааг харсан гэнэ. Аа, за. Тэр бол болно. Аа. Эндээс цаашаа ингээ орчихоор зураг бичлэг энэ хийж болно. Аа, тийм. Яа. За, тэгвэл энээс хойш бол байх болж байгаа юм байна. Гарч ирж байгаа бичээ. Энэ бид хэд сая ярилцаас бас хоёр залуу нас аягүй мундаг. Аягүй юмыг бас зөв өнцгөөс нь ярьж чаддаг. Тэрнээс бол үзэг бас ингэж тайлбарлах гэж хэцүү шүү дээ, тий. Үзгийг бол нэр үнэхээр тултал ойлгож авлаа. Үзэг бал. Тэгэхээр нягт бүр харин тийм бүр ийм нягт ийм бүр. Бүр чанарыг бүр юм дээдээр сахидаг гэж ерөөсөө бодож байсан. Харин тийм. Тэгэхээр аймар юм байна орсон чинь. Балыг бүр ингэж хийдэг юм байна. Сая яг ийшээ ороод мэдэрлээ л дээ, яг юуны Mitsubishi-гийн хэрэглээнд одоо худалдаанд гарч байгаа юм болгон л бүгдээрээ яг original, яг аймар сайн юм байна. Хүний биед бол тий. Тэгээ хэрэглээ нь ч гэсэн айгүй мундаг. Маска сайн зүүх хэрэгтэй. Одоо гараа ариутгая. За, гараа нэг ариутгах уу бүгдээрээ. Тэрсэн юм юм идчихэд одоо энэ юу вэ, таагаараа орч. Уг нь буудлын руу очих гэсэн юм аа. Харин тий. Шибуя орохоор болчихлоо. Тэгээ энэ хавиар жоохон шопинг хийх юм шиг байна. Алдартай Шибуя. Тэгээ одоо хүмүүсүүд нэг юм байх шиг байна. Ингээд яг хөрөмтлөгдөж байгаа л ингээд гарч ирж байна. Шибуя гэхдээ cool юм аа. Энд чинь гоё гоё зураг дүрснүүд авъя. Харин тий. Тэгээ Шибуягийн одоо энэ залуучуудынх нь өмссөн хувцсаар ер нь Токиогийн хэм маягийг тодорхойлогддог гэсэн. Энэ хараа гараад ирчихлээ дээ. За, яг одоо Skywave гээд саяхан нэг сарын өмнө баригдаж дууссан. Би яг юу гэдгийг мэдэхгүй л тийм. Нэгхэн сарын өмнө ашиглалтанд орсон юм билээ. Тэгээ японочууд нь ч гэсэн өөрсдөө сайн мэдэхгүй лээ. Аа, зөв. Тэгээд аймар гоё юм шиг үлээ доторх нь. Ямар ч гэсэн бүгдээрээ хамт орж байгаад харъя. Одоо ийшээ орно. Тэгээд энэ барилга руу орох юм байлээ. Shibuya? Shibuya Аа. Scramble Square. Scramble Square. Ийшээгээ. За, оръё оръё. Яг хажууд нь байд юм байна. Бас найд оръё. Тэгээ нэгхэн сарын өмнө ашиглалтанд орсон гэхээр японочууд нь өөрсдөө бас орж амжаагүй л байгаа юм шиг үлээ. Яг дотор нь яг юу байд юм бэ? Дотор нь болохоор энэ чинь shopping mall гэхгүй юу? За. Тэгээ shopping mall учраас мэдээж нөгөө олон төрлийн бараа бүтээгдэхүүнүүд байгаа. Дээрээс нь олон ресторанууд байгаа. Аа, за. Тэгээ бусад энэ ресторануудаасаа илүү арай жоохон нөгөө Япон гадаадынханд зориулсан юм ихтэй гэх юм да. Би зүгээр жуулчны жуулчнад зориулсан. Энэ Токио Олимпиад зориулсан болохоор Аа, тийм үү. Аа. Олимпиад зориулсан засвар юм биш. Тийм хаа, энэ тэнцвэр засвартай байгаа гэсэн. Одоо засахгүй гэж явах тий. За, энэ барилга байна да. Оо, вау, энэ барилга нь бол үнэхээр гоё харагдаж байна. Доороосоо. Тэр бүр үнэхээр баярлж байна. Энд яг хүрч ирснээс хойш олигтой бүжигчний сургалт байхгүй байсан. Бас олигтой event workshop юу ч байхгүй байсан байхгүй. Тэгээд хайж байгаад Боги аль нэг hip hop training олсон тий. Тийм event. Тийм event. Тэгээ бас battle battle болох юм байлээ. Тийшээгээ л очихыг маш их хүсэж байна. Энэ дотор сүүний үнэр мөндөд болох. Сэт орсон чи яг чимээгүй болчихдог. За, билетийг авлаа. Одоо энэ тусгай лифтэнд суух юм шиг. Нэг үл мэдэгдэх лифтэнд суусан. Аа. Оо, 45 давхар. За, тий. 45. Вау. Йоо, ёо, шууд дээд нь нэрлээ. Вау. Йоо, энэ ар лифтэнд орсон чинь шууд ингэж шээ. Вау. Хэдүүлээ Galaxy руу гарч байгаа юм шиг байна те. Огторгуйгаас гарч байгаа юм шиг байна те. За, энэ бүр гараад бүр. За, энэ бүр макро ертөнц рүү орчлоо. Ирц. Йоо. Йоо, энийг хараа штэ. Вау, салхисыг чинь. Йоо, энд ямар солиотой юм бэ? Хаашаа юунд ороод ирчих вэ хэдүүлээ? Тэр Space Mountain-с гоё шүү дээ. Сайн хэдлээ яг огторгуйд биш ээ, дэлхийгээс гарцаа. Сайхан аймар байсан тий. Йоо, шок юмсан. Тэр тий орж суугаа шоконд ордог шүү дээ. Тэгээ ямар ч юм ингээ шууд эхлэнгүүтээ нэг юм эхлэлийнхаа гоё мэдрэмж өгчлээ. Бүр ингээ сэтгэл ханчих юм тий. Үлдээ үлдээ. Аймар үстэй. Та маргаанаас нэг удаа саах мэдээ. Гэ би наа чи одоо эхнээсээ үсээ янзалж байгаад ингээд гаруул зүгээр байхгүй тий. Шууд малгай өмссөн байсан уу? Малгай тавьж. Одоо ингээд За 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 за. Одоо ингээд сонин харагдвал яа Япон хүмүүст оо гэж. Вау, энэ хэсэг аймар гоё харагдаж байна л даа. Oh my god. Аа. Энд чи бичлээ гэж болохгүй болж юм шиг. Болохгүй. Тэгээ малгай авахгүй яах юм. Тийм шүү. Энэ хараа. Японыг яг дээрээс нь харж. Оо, энэ хартаа ёо бүр нэгсэн. Ёо, бүр арьсан унах гэдэг юм шиг мэдрэмж авсан наач. Хамгийн гол нь юм задгай юм биш дээшээгээ шууд. Ингээл. Бараг энэ ч хеликоптер буудаг байхаа гэж. Энийг хартаа ой. Damn. За, олон зогсож. Зогсдоо. Аймар зуурч юм гэхдээ бас. Тийм байна. Ой, ой. Тэрийг наа тий. Аа, ингэж зураг авдаг гэхдээ нэг 2000 он. Ингэж мөнгө нааш тэ ингэж. Оо, энийг хааш тэ хүмүүс бүр дээш хараа тий. Хөө, андаа да. Одоо гарч ийн ямар нэг юм болж маа. Тий. Буцаа. Яа, доошлсон наач. Яг ингэ дээш хараа. Аа, ядаргаа. За, Skyway-ээс гараад ирсэн байна. Үнэхээр тасархай юм. Тэгэхээр тасархай гарнаа. За. Яг энэ хэсэг нь Шибуя бол үнэхээр таалагдж байна тий. Йоо, энэ bubble tea аймар гоё байна. Oreo bubble tea. Доотлын хар даа. Мм. Тэр зүгээр туршиж үзэхдээ авсан чи дажгүй юм байна. Энд аймар дажгүй. Нүүдүүл маань байдаггүй. Бид тэр өрөөний нөгөө байдлаас хоцорлоо. Өө, бараг 20 минут хоцорсон биз бид нар. Оо, ирж гин ёо, тийм байлгүй дээ арай. Аа, ингэж одоо хүлээлгэх байсан юм уу? Цаг магтай цаг мага барьлаа. Энэ Японд юу хэрэгтэй? За, буудалдаа ирсэн. Хувцас солиод. Хувцаагаар юм идэх гарч. Ингээ өдөр болгон гараа яриад гар ингээ согтчих спирт нэгээр яах юм мэдэхгүй нэг. Миний гар бүр ингэсэн юм биш. Гараа яриад гар нэг ингээ согтоо наагаад. Аа. Тэгээ ингээ тэр гарт ингээ цохоо наагаад. Гийгүн. За, pepper lunch гинэ. Махтай будаатай. За, наад ч юм бол зүгээр мах л харагдаж байна да. Мах мах мах. Ямар жожхон зайтай юм бэ? Энэ Японы бүх юм жожхон юм аа. Гоё нав ёо. Вау. Зочнууд нь энэс энэс нэг нэг. Уучлаарай шүү. Энэс нэг, энэс нэг, энэс нэг. Ах нар хөгжилтэй шүү. Одоо ингээ өөрөө бичиж байгаа юм шиг ингээ бодож байгаа ингэж мөнгө авчна. Өөрөө нүдээрээ ингэж мөнгө хараа. Ингэж мөнгө өөрөө яриа бичнэ. Чи одоо бүх юм яг энэнгүй л харж. Харин энэнгээр харж байгаа сурах хэрэгтэй юм байна. Би одоо ингээ хүнтэй мэндлээ гэж бодоход одоо ингээ мэндлээ шүү дээ. Түнхт би яг одоо ингээ ингээ мэндэх болохгүй. Түнхт би ингээ мэндж мэлээ. Ингэж мэндэж мэлээ. Одоо хүртэл влогийг сураагүй байгаа байхгүй. За, энд гайгүй маск авчих уу. Яг энэ нэг би аваа шүү. Уучлаарай. Манай хүн будаан дуртай байж. Би будаан дуртай. Чи будаан дуртай юм уу? Дуртай. Дуртай дуртай юм уу? Махаа дуртай. Будаан дуртай юм уу? За, маа. Баяраа бүгдийг нь бүгдийг нь. Гэхдээ маск зүгээр арьс аймар тослогдчихтой юм биш. Аа, ингээд нүх мөхнүүд нь тэлчихэж байгаа сте ингээд. Ингээд батганууд гарч байгаа. Гэхдээ чи өчигдөр богийн утсан дээр аймар инээдтэй зэрэг чи үзэлтэй барьж та. Одоо реакшн. Богийн нэг үзэл надаа нэг харуулсан. Тэгээ би бас нэг өөрийнхөө реакшн авах гэх. Тэгээ нэг нэг ш олсон. Чи бүр хойно. Нэг нэг ш олсон. Үнэн инээдтэй зэрэг гарсан лээ. Одоо доошо унадаг дээ. За, одоо реакшн хараач. Одоо ингэж унаа. Ингэж унаа. Гэнэ. 250円。 Аа, энэ хараа ямар гоё харагдах юм бэ. Йоо, одоо нэг шарна гэж бодлоо. За, энэ ингэ шарцгаая. Яа, нэ нэг махан дуртай байна. Шарцгаая. Йоо, энэ чинь үсрээд байна. Яг энэ тоохоор ороод. いただきまや。 Йоо. Зарим будаа жоохон түлхчихэж. Одоо мах нь болчихлоо. Аймар хурдан болсон юм шиг. Ямар гоё харагдаж байна. За ер нь бол өрөөндөө орж ирсэн нэлээд удацсан байна. Тэгээ бичгээ мартчихсан байна. Манай гэрт бас дахин нэгэн зочин ирсэн. Хүрлээ. Бас холоос зорж ирсэн те. Ойрхон мөлөө. Гайгүй. Гайгүй зорж ирсэн юм байна. Хүмүүсийн ач тусаар амьдарч ийн да нэр. Тэгээ бид нарт ирэхдээ зайрмаг ундаа авчирсан. Тамира аль түрүү нөгөө гэр лүүгээ очиод хувцас солиод ирэхдээ PS аваад ирсэн байхгүй. Тэгээ PS дээр нь аль түрүүнээс хойш UFC дээр Tukada. Тэгээ одоо бид хоёр хоорондоо Tukадах чинь. Тэгээ хожигдсон иймэрхүү оо идэнэ. Яах. Үнэ л. Зөв оноогоо харуулахгүй дуусчих. Яа, би зүгээр их багштайгаа тоглолцчих сая. Юм томорч момроо оо моо гэ өөрөө сантим гаргаа хийчих өөрөө оогоо идэхэр болчих. Хэзээ араа шүү дээ. Тамирагаас бүр аймар их юм сурлаа шин. Тэгээ сая хэд байсан бэ? 80 26 юу? 85 28. Оо ёо. Японд ирээд юм оо идэх гээ яваад байна. Оо идэх л өөрөө. Одоо идэх шүү дээ. Ер нь тэгэл бид чинь шийтгэлийг бол хатуу тоглолт шүү дээ. Маа нэг барьж юу. За. За би тэгтээ ямар ч байсан энэ ч явахаас өмнө чамд нэг хусчаа явна заяа. Нэг хусаад нэг оо идүүлчихэл чам бүр ийм жоохон өгөхгүй заяа. Шиг жоохон жиргэлчтэй юм уу? Юу болж чи хусаач Идлээ шүү дээ. Тэгтээ жоохон алдаатай болчтой би их багштай тоглолт. Очоо Кен мэн чамайг бол би зүгээр очоо оо идүүлнэ заяа. Яа. Disgusting. Йоо. Аа идүүлстэй юм шиг. Аа тийм ээ. Нэр нэр өсвөл идэх юм бэ? Дархлаа сэргээ. Хожигдсон. Яар эвгүй бэ? Сонин байна. Сонин байхгүй. Аа гэж одоо. За. Йоо энэ гэхдээ аймар эвгүй мэдгүй. Аа идчих. Йоо. Аа идэх тайлан тайлан байж байгаа. За дуусна. За би зайллаа. Йоо.